Сайн бацгаана үзэгчдээ онцлох зочны ярилцлагын цагийг хэлж байна. Манай өнөөдрийн онцлох зочноор бид Нийслэлийн, цагдаагийн, удирдлагын газрын урьдчилан сэргийлэх хэлтсийн дарга Л.Амармөрөнийг өрсөн байна. Танд өнөөдрийн мэндийг хүргэе. За өдрөө. Нийслэлийн засаг даргын захирамж гарсан шүү дээ. Шөнийн цэнгэний газрууд, бар, пабуудын ажиллах цагийг шөнийн тэг цагаас хойш бол хязгаарлана гэсэн захирамж гарсан. Эхлээд хоёлаас энэ захирамжийн талаар яриагаа эхлүүлээ. Энэ захирамж хизээнээс эхлэж хэрэгжиж эхлэх вэ? За нийслэлийн засаг даргын 2020 оны 1 сарын 27-ны өдрийн А108 тоотол захирамж гарсан байгаа. За энэ захирамжаар бол шинэ коронавирусын халдвараас өрсөн сэргийлэх зорилгоор холбогдох энэ нийслэлийн харьяа байгууллагуудын авч хэрэгжүүлэх арга хэмжээг бол зааж өгсөн. За энэ арга хэмжээнэр бол цагдаагийн байгууллагад тодорхой хэд хэдэн ажлуудыг бол даалгасан. Тухайлх юм бол олон нийтийг хамарсан хурал цуглаан сургалт, спортын болон аялал жугаалга, за мөн сургууль, цэцэрлэгүүд, мэргэжлийн сургалт үйлдвэрлэлийн төвийн үйл ажиллагаанд хяналт тавих. За мөн захин тоглоомын газрууд, за бага насны хүүхдүүдийн ямар нэгэн хэлбэрийн бүх төрлийн тоглоомын газруудын үйл ажиллагаа. За мөн ариг согтууруулгын дагаар үйлчдэг аж ахуйн нэгж байгууллагуудын цагийн хязгаарлалт өөрчлөлт оруулсан байгаа. Тухайлбал 0-4 цаг хүртэл ажилдаг байсан орон сууцны нэг давхраас өөр бусад байршилд үйл ажиллагаа явуулдаг аж ахуйн нэгж байгууллагуудын цагийн хязгаарыг 0-0 цаг хүртэл ажиллуулж хяналт тавих талаар захирамжид бол тусгаж өгсөн байгаа. За энэ захирамжийн хэрэгжилтэд цагдаагийн байгууллага хяналт тавих чиглэлээр өчигдрөөс эхлээд нийслэлийн бүх аж ахуйн нэгж байгууллагууд, ялангуяа нарийн согтууруулгын дагаар үйлчдэг аж ахуйн нэгж байгууллагуудад бол захирамжийн хэрэгжилтийг хангуулах. За мөн дээр нь PC тоглоом захин тоглоомын үйл ажиллагааг энэ захирамжийн хэрэгжилтийн хүрээнд ажиллуулахгүй талаар албан шаардлагуудыг бол хөргүүлж эхэлсэн байгаа. Тухайлбал нийслэлийн хэмжээнд 6000 орчим ариг согтууруулгын дагаар үйлчдэг аж ахуйн нэгж байгууллага байдаг. Тэгээ энэ аж ахуйн нэгж байгууллагуудад нийслэлийн засаг даргын захирамжийг танилцуулж албан шаардлагыг хөргүүллээ. За мөн захин тоглоомын газруудын үйл ажиллагаанд бас албан шаардлага хөргүүлж захирамжийг хэрэгжүүлэх талаар анхааруулж цагдаагийн албаагч нэгдсэн хэрэгүүлийг бас ажилласан байна. За мөн захирамжийн бас нэг заалтад бол энэ цагдаагийн байгууллага иргэдийн амгалан тайван байдлыг хангах, нийтийн хэвжин хамгаалах, олон нийтийн аюулгүй байдлыг хангах, мөн энэ Улаанбаатар хотын замын хөдөлгөөний болон гудамж талбайд тавигдсан хяналтын камерын ашиглалтыг сайжруулах ийм захирамжаар үүрэг чиглэл өгсөн байгаа. За энэ ажлын хүрээнд мөн өмнө ажиллаж ирсэн тэр Улаанбаатар хотод ашиглагдж байгаа камеруудын ашиглалт хадгалт бас ямар байна уу? Цаашдаа бас энэ захирамжийн хүрээнд ямар ажил арга хэмжээг бас авч ирж эрчимжүүлэх вэ гэдэг дээр бас хан шалгалтыг бол явуулж ажиллаж байна. Захирамж бол өчигдөр гарсан. Гарсан өдрөөсөө эхлээд хэрэгжиж эхэлнэ гэж ойлгох. 3 сарын 2 хүртэл үргэлжлэнэ гэсэн тийм үү? Тэгвэл 1 сарын 27-ны өдрөөс захирамж бол гарсан байгаа. Тэгэхээр нийтдээ захирамжийн хүрээнд бол яг хугацааг зааж өгсөн. Энэ оны 3 дугаар сарын 2-ны хүртэл бол захирамжийн хэрэгслийг хангаж ажиллах чиглэлээр нийслэлийн төр захиргааны байгууллагууд бол үүрэг чиглэл өгсөн байж байгаа. Тэгэхээр цагдаагийн байгууллага бол захирамжид заасан тодорхой хэд хэдэн төрлийн үүрэг чиглэлийн хүрээнд захирамжийн хэрэгслийг хангуулж ажиллана. Тухайлх юм бол дөрөв би хэлсэн ариг согтууруулгын дагаар аж ахуйн нэгж байгууллагын үйл ажиллагаа тодорхой цагийн хуваарьд багтааж ажиллаж байна уу гэдэг дээр өдөр болгон хяналт шалгалтыг бол эрчимжүүлж явуулна. За мөн захин тоглоомын газрын үйл ажиллагаа бол цагийн хязгаар заагаагүй. Ерөөсөө 3 сарын 2-ны хүртэл зогсоох ийм шийдвэр бол гарсан байж байгаа. Энэ талаар бол бас хяналт шалгалтыг өмнөх ердийн үеийг бодвол хяналт шалгалт бол эрчимжнэ гэж ойлгох хэрэгтэй. Нууцаар үйл ажиллагаа явуулж бас захирамжаа мөрдөөгүй аж ахуйн нэгжид ямар хариуцлагыг хүлээлгэх вэ? Энэ талаар хоёлаас ярьж ярилцлага үргэлжлүүлэх зүйтэй болов уу? Тэргүй яах вэ? За цагдаагийн албаны тухай хууль, за зөрчлийн тухай хуулийн дээр тодорхой бас ажлуудыг зааж өгсөн. Тухайлбал цагдаагийн албаны тухай хууль дээр цагдаагийн албан хаагч гэмтэх зөрчилөөс урьдчилан сэргийлэх чиглэлээр аж ахуйн нэгж байгууллагад албан шаардлага өгнө гэж заасан. Тэгэхээр зэрэг тэр шаардлага өгөх хуулийн заалтынхаа хүрээнд зөрчлийн тухай хууль дээр
цагдаагийн байгууллагаас одоо хөрвүүлсэн албан шаардлагыг тийм ээ хэрэгжүүлж ажиллаагүй. Нэгсэндээ зөрчлийн тухай 15 дугаар зүйл дээр хууль сахиулагчийн одоо хууль ёсны шаардлагыг биелүүлээгүй байх юм бол зөрчлийн тухай хуулиар 250 мянган төгрөгөөр торгох хуулийн зохицуулалттай байж байгаа. За аж ахуйн нэгж байгуулвал 2 сая 500 мянган төгрөгөөр торгуулах ийм хуулийн зохицуулалттай. Цагдаагийн байгууллагаас ер нь бол үе за ийм хяналт шалгалтуудыг хийдэг бас захирамжууд бас нийслэлийн засаг даргаас гардаг шүү дээ. Энэ үед бас гэмт хэрэг зөрчлийн тоо буурдаг болов гэж бодож байна. Энэ талаар та яриач. Цагдаагийн байгууллагаас энэ баар цэнгэний газартай холбоотой хяналт шалгалтыг бол тасралтгүй байж байгаа. Өнгөрсөн 2019 онд 2018 онд гэдэг сүүлийн 2 жилийн хугацаанд бол зөвхөн баар цэнгэний газар гэлтгүү замун дэм буудал, савн массажны газар, автомат болон захин тоглоомын газар. За гэх мэтлэнгийн одоо Монгол улсын хууль тогтоомжийг зөрчдөг аж ахуйн нэгж байгууллагууд шөнийн цагаар хуулийг одоо эрхэм мөрдөж байна гэдэг дээр бол дүүргүүдийн цагдаагийн хэлтсийн албаагч тасралтгүй хяналт шалгалт явуулж байгаа. Тэгээ энэ шалгалтын хүрээнд бол 15 мянган орчим зөрчил бол илэрсэн байж байгаа. Өнгөрсөн оны үед. Тэгэхээр зэрэг энэ шалгалт бол гинтийн одоо гэдэг юм уу те захирамжааснаас хойш хэрэгжүүлж байгаа ажил бол биш юм байна. Ер нь бол хяналт шалгалтыг бол тогтмол цагдаагийн байгууллага хийж байгаа. За энэ удаагийн захирамж гарсантай холбогдуулаад хяналт шалгалт бол яг нь ердийн өсөөс илүү эрчимтэй явагдах юм аа гэж манай аж ахуйн нэгж байгууллага иргэдүүд ойлгох байна. Ер нь манай иргэд аж ахуйн нэгжүүд дүрм журмаа хэр биелүүлж ажилтдаг юм болоо. Тухайн хувь хүн иргэн аж ахуйн нэгж байгууллагын одоо хуульд захирагдах тийм ээ хууль дүрм журмаа биелүүлэх өөрсдийн одоо эрх зүйн тэр ухамсар мэдлэг мэдээлэлээс бас шалтгаалж байгаа. За зарим иргэд бол хууль тогтоомж зөрчиж болохгүй гэдгийг бол мэддэг. Гэхдээ өнөөдөр одоо хууль тогтоомж зөрчиж болохгүй гэдгийг мэдсэн мөртлөө өнөөдрийн тэр одоо ашиг орлогын асуудал дээр нэгдүгээр анхаарлаа асуудлаа тавьдаг. Тэгэхээр зэрэг ашиг орлого олох нь тийм ээ илүү чухал байна гэж харахаасаа илүү хууль тогтоомж мөрдөгдөх юм бол тухайн нэг явуулж байгаа үйл ажиллагаа маань цаашдаа одоо тийм ээ байнгын доктортой бас хуулийн хүрээнд явагдаж чадахгүй гэдэг асуулт яригдсан шүү дээ. Тийм учраас хуулиа мөрдөж бас ажиллах ёстой маа гэдэг иргэдэд анхааруулж хэлмээр байна. Тэгээ энэ дээр давхардж байгаа гэдэг юм урд нь хэд хэдэн удаа зөрчил гаргаж байгаа аж ахуйн нэгжүүд бол байсан. Тухайлбал өнгөрсөн онд 40 гаруй арх сохтруулах хундаагаар үйлчилдэг аж ахуйн нэгж байгууллагууд хууль тогтоомж зөрчсөн. Ялангуяа өнгөрсөн оны нийслэлийн засаг даргын 504-р захирамж гэж байгаа. Энэ захирамжаар нөгөө орон сууцны нэг давхарт үйл ажиллагаа явуулдаг аж ахуйн нэгжүүд чинь 00 цаг хүртэл ажиллах. Тэрнээс хойш хэрвээ 00 цагаас хойш хэтрэх юм бол бас л одоо гарсан тэр тогтоол шийдвэр захирамжийг зөрчсөн гэж ингээл зөрчлийн тухай хуулиар хариуцлага тавьж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ тогтоол захирамжийг урд гарсан тогтоол захирамжийг хэрэгжүүлэхгүй хариуцлага тооцогддог дахин зөрчил гаргасан аж ахуйн нэгжүүд байгаа. Тэгээ энэ дээр 40 гаруй аж ахуйн нэгжийг бол хүчингүй болгох санал хөрвүүлж зарчийн ажлын албан саналаа хөрвүүлж шийдвэрлүүлсэн байж байгаа. За мөн 10 гаруй тоглоомын захин тоглоомын газрууд бас хууль тогтоомж зөрчигдөж удаадараа ажилласнаас болоод ингээд одоо эрхэм туслагдсан. Дахин одоо үйл ажиллахаа бол боломжгүй юм болсон байж байгаа. Тэгэхээр зэрэг одоо бид нар бол хууль тогтоомж зөрчигдөж байгаа ялангуяа засаг даргын захирамжийг энэ одоо нөхцөл байдлын юм одоо тийм ээ үед гарсан одоо нийслэлийн засаг даргын захирамжийг хэрэгжүүлж ажиллаагүй хууль тогтоомжийг мөрдөөгүй ийм аж ахуйн нэгжүүд одоо шалгалтын хугацаанд илэрхэх юм бол бас олон нийтэд мэдээлж хариуцлага тооцож за ингэж бол ажиллана. Яг одоогийн бидэнд тулгараад байгаа нөхцөл байдал бол өмнөх нөхцөл байдлуудаас өөр байгаа шүү дээ. Маш их аюултай нөхцөл байдалд бид байгаа. Энэ үүнийг бас иргэдэд танаа цагдаагийн байгууллагаас таниулахын тулд ямар ажлуудыг хийж байна вэ? Яг ийм нөхцөл байдал бол захирамжаа дагаж мөрдөхгүй бол ийм хариуцлага тооцогдно гэдгийг бас иргэдэд яаж мэдээлж байгаа вэ? За мэдээж тэгэлгүй яах вэ? За ердийн бас нөхцөл байдлаас бол одоогийн нөхцөл байдал бас болцсохгүй халдвар төвчнөөс урьдчилан сэргийлэх ийм ажил арга хэмжээг төрийн одоо бүх шатны байгууллага албан байгууллага аж ахуйн нэгж иргэд одоо хэрэгжүүлж мөрдөж бол ажиллаж байгаа. Тийм учраас захирамжийг хэрэгжүүлэх чиглэлээр манай иргэд төрийн бас байгууллага, замун төрийн байгууллага болон өөр одоо бусад одоо аж ахуйн нэгж байгууллагын удирдлагууд тийм ээ дор бүрнээ бас энэ хууль тогтоомжийг мөрдөж нийслэлийн засаг даргын захирамжийг хэрэгжүүлж хуулийн өрөөнд бас ажилласаа гэдгийг хэлмээр байгаа.
За цагдаагийн байгууллагаас бол өнгөрсөн 2019 онд засаг даргын бас хэд хэдэн захирамж гарч ирсэн. Тухайлбал энэ захирамжийн хүрээнд бас нийслэлийн нутаг дэвсгэрт гэмтэх зөрчлийн гаралт бол тодорхой үе шаттай тухайн цаг хугацаанд бол борж ирсэн. Тухайлбал өнгөрсөн онд 2 удаа бас нийслэлийн засаг даргын захирамж гарсан байгаа тийм ээ. Тэгэхээр энэ захирамжийн хүрээнд бас гэмтэх зөрчлийн гаралт нэг хоногийн хугацаанд 1300-аас 1400 дуулал мэдээлэл ирдэг байсан. Тухайн одоо нэг агс хотор тундаа худалдахгүй нэг 2 өдөр л одоо нийслэлийн засаг даргын захирамжийн хүрээнд ингээл одоо аж ахуйн нэгж байгууллагууд тодорхой одоо хуулийг тийм мөрдөөд захирамжийг мөрдөөд ингээд ажилласан тохиолдолд дуулал мэдээлэл 60% буурдаг. Тэгэхээр эрүүлжүүлэх байрны ачаалал за мөн дуулал мэдээллийн тооч тэр хэмжээгээр бас буурдаг учраас одоо энэ захирамжийн хэрэгжилтийн хүрээнд буюу 3 сарын 2-ны хүртэл хугацаанд бас тодорхой хэмжээгээр гэмтэргийн гаралт, зөрчлийн гаралт тийм ээ, дуулал мэдээллийн ачаалт гэдэг юм уу. Энэ одоо нөхцөлөд бас үр дүнг өгөх байхад гэж харж байгаа л да бас. Олон нийтийн үйл ажиллагаа зохион байгуулахыг хориглолоо гэдэг маргааш нь бүхий өргөнд бүхий барилдаан болж байдаг тийм ээ. Энэ тал дээр таны бодол. Яг нь цагдаагийн байгууллага тухайн одоо энэ бүх шатны энэ дээр чинь захирамжин дээр гэж байгаа шүү дээ. Ерөнхий боловсролын бол ихтэй сургуулиудын үйл ажиллагааг ажиллаж байна уу гэдэг хяналт тавиарай гэж. Сая бас захирамж гарснаас хойш сургууль цэцэрлэгийн үйл ажиллагааг зогсоосноос хойш ерөн хичнээн сургуулиуд үйл ажиллагааг явуулж байсан байна. Захирамж өчигдөр гарсан тийм ээ. Сургууль цэцэрлэгийг хаалаа гэсэн мэдээлэл бол энэ хаал дургийн 11-р хорон дээр Америк сургууль дээр бас 20 гаруй хүүхдийг цуглуулад багшин шалгалт авч ирсэн гэсэн ийм мэдээлэл ирсэн байна. Тэгээ энэ дээр цагдаагийн албан хаагчид очиж бас үйл ажиллагааг зогсоосон байна. Тэгээ холбогдох мэргэжлийн байгууллагууд ерөнхий тухайн одоо дүүргийн боловсролын хэлтс мэргэжлийн хэлтийн байгууллагууд бол бас материалыг шилжүүлсэн байгаа. За мөн Баянзэрх дүүрэг дээр хүнсний дэлгүүр мөн одоо арх сутрууланд үйлчдэг аж ахуйн нэгжийн одоо үйл ажиллагаа цаг хэтрүүлж ажилласан ийм 2 зөрчил ингээд нийтдээ 3 зөрчил өчтөрийн хувьд бол илэрсэн байж байгаа. Тэгэхээр зэрэг энэ өчтөрийн хувьд бол бас зарим иргэд бол нөгөө бас мэдээлэл аваагүй ч гэдэг юм уу цахим оршоос мэдээлэл авах боломжгүй ч гэдэг юм ийм асуудал байсан байх. Гэхдээ энэ асуудал дээр бол бас бүх одоо иргэн аж ахуйн нэгж байгууллагуудын захирамжийн бүгдийг одоо яг гардаж тийм ээ яг одоо танилцуулаад гарын үсэг зурвуулад ингээд захирамжийг та өөрийн биеэр танилцлаа, уншиж танилцлаа гэдэг байдлаар бид мэдээллийг тогтмол өгч явж байгаа. Мэдээллүүдийг цаг тухай бүрт авахын тулд хүмүүс бас сошиал ертөнцид ордог шүү дээ. Сүүлд бас нийслэлийн засаг даргын шин захирамж гарсан нь олон нийтийн газраар хүүхдэд дагуулж явахгүй байхыг тушаасан тийм захирамж гарсан байсан. Энэ захирамжийн талаар та танилцуулах уу? Захирамжин дээр бол ингэж байгаа л да. Сургалтын бүх шатны сургалтын төв цэцэрлэгүүдийн үйл ажиллагааг бол түр хаасан. За энэ хаасан шийдвэрийн хэрэгжилтэнд бол цагдаагийн байгууллага хяналт тавь. За мөн нийслэлийн одоо улсролын газар хяналт тавих ёстой. За мөн одоо гэртээ үлдсэн хүүхдүүдийг боловсгүй үйлчлээс урьдчилан сэргийлэх одоо арга хэмжээг нь боловсролын байгууллага болон цагдаагийн байгууллагын албаагчд бол одоо хамтран хяналт тавиа гэдэг ийм чиглэлийг бол өгсөн байж байгаа. Тэгэхээр зэрэг энэ дээр бас нэг зүйл тодруулж хэлмээр юм л да. Хүүхдүүдийн сургууль цэцэрлэгийн тийм ээ одоо энэ дээр 20 цэрийн төр дэглэм тогтоосонтой холбогдуулаад эцэг эхчүүд хүүхдүүдээ ерөөсөө харгалзах хүнтэй гэр оронд нь аль болох одоос гэр орноосоо тийм ээ олон хүн цугласан ийм газрууд бас авч явахгүй байх тал дээр манай иргэд бол анхаарах хэрэгтэй байгаа. Ялангуяа гэртээ байж байгаа харгалз хүнгүй байж байгаа ямар нэгэн байдлаар ахын тийм осолд бол өртөх тохиолдол байдаг. Жишээлбэл одоо түлэгдэх гэдэг юм уу? Эсвэл одоо энэ тэнд одоо жорлонгийн нөхөс хамд унаж гэмтэх, амнаас сараа хохирох ч гэдэг юм уу? За одоо янз янзын байдлаар одоо айлын нохоод хажуулж уруулах ч гэдэг юм уу тийм. Ингээд одоо болшгүй эрсдэлд учирдаг учраас манай ээж аваад хүүхдүүдэд анхаарал хандамжаа бас энэ хугацаанд сайн тавих хэрэгтэй гэдгийг хэлмээр байна. Олон нийтийн газраар хүүхдэд дагуулж явсан эцэг ихэд ямар хариуцлага тооцох вэ? Энэ хавдарт өвчнөөс урьдчилан сэргийлэх ялангуяа энэ хавдарт өвчний талаар бас сошиал орчинд бас зарим худал мэдээллүүдийг ч юм уу ийм тавих ийм тохиолдол бүртгэж магадгүй байна л да. Тухайлбал иргэдийн талаар энэ коронавирусын талаар тийм ээ
одоо худал мэдээллийг янз янзын байдлаар худал хаягнаас хэрвээ сошиал орчинд тавьсан, мэдээлсэн ийм одоо тохиолдол байх юм бол цагдаагийн байгууллагаас зөрчлийн тухай хууль заасан бас холбогдох хан шалгалтыг зөрчлийн тухай хууль заасан хариуцлагыг бол 2 сая төгрөгөөр торгоно гэсэн мэдээлэл би уншсан байна. Яг тэр бол нөгөө гүтгэх гэж зөрчлийн тухай хуулийн заалт байгаа байхгүй юу? Тэгэхээр зөрчлийн тухай хууль гүтгэх гэдэг маань хэн нэгэн одоо иргэн албан тушаалтан нэгээ одоо хүний нэр төрийг тийм ээ гутаан нормжлох байдлаар гүтгсэн ийм тохиолдлыг бол үзэж байгаа юм л да. 2 сая төгрөгөөр торох юм хуулийн зохицуулт байгаа. Тэгэхээр зэрэг бусад одоо нэг юу гэдгийг те гэмт тэр зөрчил гамшигт ослын юм тийм ээ одоо байдалд бүхий мэдээллийг одоо хуурамчаар мэдээлж янз янзын байдлаар иргэдэг төрөгдүүлсэн юм асуудал гэсэн юм зөрчлийн тухай хуулиараас хариуцлага тооцох юм шалт байж байна. Хуурамч мэдээллийг үүсгэлээ гэсэн дуудлага мэдээллүүд танай байгууллагад цагдаагийн байгууллагад хэрэг ирж байна. Одоогор бол энэ хуурамч мэдээллийг ирүүлсэн гэдэг нь цагдаагийн байгууллагад ирсэн юм мэдээлэл бол байхгүй байгаа. Гэхдээ захим орчинд одоо явагдаж байгаа мэдээлэлд холбогдох манай энэ кибер гэмтрэхтэй тэмцэх хэлтсгээд захин гэмтрэхтэй тэмцэх хэлтс бас тусгай нэгж байгаа шүү дээ. Энэ хэлтс нэгж маань бас хяналтаа тавиад ямар одоо мэдээлэл захин дээр бас тавигдчих. Энэ мэдээллийг бас хяналтаа тавиад ингэ ажиллаж явж байгаа. Энэ мөч хүртэл он гарсаар цагдаагийн байгууллагад ерөн гэмт хэрэг зөрчлөөд хэрэг гарсан бэ? За одоо он гарснаас хойш бид нар одоо 1 сарын мэдээ бол удахгүй гарах гэж байна. Ер нь бол нэг 600 гаруй одоо хулгайлах гэмтрэг бол бүртгэгдсэн байж байгаа. За мөн одоо дээрэмдэх гэмтрэг бол бас нэг 42-3 орчмоор бол бүртгэгдсэн. Гэхдээ ер нь хоногийн одоо нөхцөл байдлыг ингээд аваад үзэх юм бол урд оны муутай харьцуулах юм бол дуудлага мэдээлэл 1600 орчмоор бол буурсан ийм үр дүн бол харагдаж байна. Тухайлбал өнгөрсөн жил цагдаагийн байгууллага гэмт хэргийг зөрчлийн шатанд нь дасан зогсоох тийм ээ. Ялангуяа одоо цаашид том гэмт хэрэг тийм ээ. Гэмт хэрэг одоо учруулахгүй байх чиглэлээр зөрчлийн шатанд дасан зогсоох, материал жуулах тийм ээ. Холбогдох ажиллагаа хийх ийм ажиллагаануудыг бол хийж ирсэн. Тэгэхээр зэрэг гол нь тэр дуудлага мэдээллийн анган шатны одоо дуудлага мэдээлэл өгсөн иргэдийг анган шатанд нь одоо иргэдтэй тогтмол холбогдож, эргэж одоо уцаар холбогдож ярьж тухайн иргэний гомдол саналыг тухайн одоо цаг тухайд нь шийдвэрлэж ингэж чадах юм бол бас цаашид учрах тэр хор хохирлол бол баг дээр нь бас ласан зогсоож байгаа юм асуудал үүсэж байгаа. Авто дээр ирэхсэл согтуугаар жолоодсон гэмт хэргүүд хэрэг гарч байна он гарсаар. За согтуугаар тэрс жолоодох тохиолдол цагдаагийн боловс нийлээдгүй бүртгэдэг. Хоногийн ер нь бол хоногийн одоо дундаж бүртгэж байгаа байдал бол нэг нийслэлийн хэмжээнд 35 орчим бол бүртгэж байгаа. За ялангуяа баяр ёслолын өдрүүд бол энэ тоо нэг 50-60 хүртэл хэмжээнд хүрдэг. Тэгэхээр зэрэг ер нь бол эхний одоо нэг 25 хоногийн байдлаар нийслэлийн хэмжээнд нэг 360 орчим согтуугаар тэрвэсэн жолоодсон зөрчлөөс илэрсэн байж байгаа. Мөн одоо цагдаагийн байгууллагаас ялангуяа шөнийн цагаар баар цэнгэний газар энэ цаг тарах тийм ээ. Энэ цагуудын үеэр тухайн одоо Улаанбаатар хотын одоо тодорхой хэдэн цэгүүдээр бас шалгалт шалгалтыг бол явуулж байгаа л да. За мөн одоо тухайн одоо аж ахуйн нэгж байгууллагуудыг согтууруулах тундаар үйлчлдэг аж ахуйн нэгж байгууллагууд маань тухайн тэр 00 цагта тарах үед нь одоо цагдаагийн байгууллага алфагч бол гудамж талбайд нэгдсэн эргүүл шалгалтаа бол эрчимжүүлээд за ингээд одоо хүмүүс хоорондоо маргалдах гэдэг юм уу зодтолдох гэдэг юм уу ямар нэгэн байдлаар одоо шөнийн цагаар гэмтэр зөрчил гарахаас өөрсөн сэргийлэх одоо хан шалгалтын ярьдаг бол түлхүү зохион байгуул. Одоо удахгүй бас сар шинийн баяр болох гэж байгаа тийм ээ. Тэгэхээр тэр сар шинийн баяртай холбогдуулаад цагдаагийн байгууллага сар шин нэг цаар хэмжээ зохион байгуулагддаг байж байгаа жил болгон. Тэгээ энэ арга хэмжээний хүрээнд өмнө зохион байгуулагдж байгаа ажлуудынхаа одоо ердийн нөхцлөөс бодвол эргүүл хяналт шалгалтыг нэг дахин бас нэмэгдүүлнэ. За мөн одоо зам тээврийн осол зөрчлөөс өрсөн сэргийлэх, ариг согтруулгын дааны хэрэглэн дээр
одоо анхаар шаналтыг тогтмолж За баярлалаа. За баярлалаа. Бидний урилгыг хүлээн авч хүрэлцээр ирсэн. За өгөө ажлынхаа завсраараас урагдсан нийслэлийн засаг даргын захирамж болоод гэмт хэрэг зөрчлийн талаарх дэлгэрэнгүй мэдээлэл үзэгчдэд өгсөн танд баярлалаа. Амжилт хүсье. За баярлалаа. Эрхэм үзэгчдээ хангард студиэс онцлох зочны ярилцлага та бүхэнд төрлөө. Нийслэлийн цагдаагийн удирдах газрын урьдчилан сэргийлэх хэлтсийн дарга Л.Амармөрөнтэй бид ярилцлаа.